Ваа, ус маань бүр солируулаад байгаа юм биш үү? Биш юм би яг буруу утгаараа арслаа. За сая дотор орсон мэн жоох явчлаа. Sorry. За яг байгаа төрх маань л юм байна. Hi vlog, Aramid. Өнөөдөр үсээ нөгөө ингээ хоёр шилжиж яваа задлсан чинь тэгээд өнөөдөр бас нөлнөөс маань аймаг их гарлаа ингээ бодог маань ярилцсан. Зөндөө хөвшээсэн ажил дээрээ би за болтоо нүрээ цэвэрлэл ингээ гоё бичлэгээ эхлэе гэж бодлоо. Нүрээ цэвэрлээд нүрээ цэвэрлжээ тухтай орныхоо урдаас төрхөн гэрлээс агаад бичлэгээ хий гэж бодсон боловч яг хөө арай гээгээтэй гэж бодвол 0-оос бас эхэлж болох юм те. Тэгээд байгаа төрх маань юм жоохон царайлсан байна. Ойлорой. Би бол таад ирээ. You are my life, some can compare to you. Өнөөдөр ажлын эхний өдөр буюу даваа гараг байна. Та манай шинэ 7 хоног яаж эхлэв дээ? Надад бол их шинэн байлаа. Өнөөдөр олон юм бодогдсон өдөр байлаа. Андуудаа усман задарчихгүй дээ. За тэнэмс нөгөө бандгар боолтондоо явчаад ирээ. Wait. Болтан байлаа. You are за болчихлоо. За өнөөдөр бол би яг одоо юу мэдэрч байгаа хуваалцвал сарын маань тэмдэг ирсэнтэй холбоотой хэвлэл маань жоох өвдөөд нэг юм муухай өвдөлттэй байна. Надад жоох хэцүү л байна. Гэхдээ энэ удаа амар сонирн байлаа. Одоо үнэхээр би нэг ийм юм мэдэрлээ юм уу? Миний одоо vlog гэдэг аппликейшн хөтэлдэг. Ер нь эмэгтэйчүүд маань хөтэлдэг байхтай Android дээр бол үнэгүй. iOS дээр үнэтэй яг ингээд free plan бол окей. Гэхдээ нөгөө гой премиум үйлчилгээнүүд нь Android системтэй утсанд бол үнэгүй байд юм лээ. Над дээр болохоор яг нэг календараа хөтлөөд дараа сарын хэдийгээр ирэх вэ гэдэг хуваараа харахаар ер нь бол амар гоё аппликейшн баггүй юу? Одоо ингээд өөрийгөө трак хийгээ явахад тэгэнгүүт би сая нэг өнөөдөр өчигдөр анзаарсан чинь надад ингээд нэг юм сараас илүү хугацаа болцсон нь гинт мэдрэгдээ. Тэгээд аппликейшн руугаа орсон чинь биний маань юм бол 2 сарын 12-нд ирэх хэрэгтэйсэн байгааг би харахлахгүй явчих календараа ер нь хараагүй. Тэгээ өнөөдөр чинь 17 шүү дээ. Тэгсэн чинь миний биений имерхүү 5 хоног юм чинь юу гэлээ гэж бодоод илдээ өнцөг бодогдоод тэгээ жоохон айгаад аюу санаа зовоод тэгээ би нөгөө интернетээр орж унжсан чинь яг нөгөө нэг би бол өөртөөгөө холбож ойлгохтой надтай ингээд relate хийсэн юм юу вэ гэхээр би ингээд нөгөө нэг сайн нойр авч чадахгүй удаан яваад байгаа. Тэгээд ингээд сэтгэл зүйн үед юм жоохон яна гоцлаа. Сэтгэл зүйн үед юм жоохон ингээд юм айгу унан басан сүүлийн одоо 3-7 хоног амар савллаа. Тэр маань ингээд амар нөлөөлөөд биний юм маань амар юм хоошоо ирлээ гэж би бодлоо. Тэгээ өнөөдөр орой сарын нэг маань ирсэн. Гэхдээ анх удаа надад нэг ирж байгаа хугацаанаас хойшлж байгаа энэ амар юм цөөхөн тохиолдож исэн байхгүй юу? Ер нь л нэг ингэж байгаагүй. Би анх удаа л одоо миний нэг нойрны асуудал юм сэтгэл зүйн ингээд байдал маань одоо миний биеинд ингэж нөлөөлөх хэмжээний хүнд байгааг бол надад ингээ ойлгож мэдэрч хүлээж авах амар хэцүү байлаа. Хэцүү байна ер нь. Гэхдээ яг нэг маань ирсэн болохоор ингээ санаа зовхон гайгүй. Яг эрэхтэй жоох өвдөлттэй ирж байна. Тэр нь надад жоох ингээд эмхтэн байна. Гоё юмнууд нь байна. Бас ингээд муухай юм нь болохоор өвдөөд байдаг юм аа. Яа ингээд
жоохон нэг юм жоохон юу болчдөг байхгүй юу? Ямар нэг мэдлэг пауз хийлээд одоо үргэлжлүүлж байна. Тэгээ сарын маань тэмдэг ирэхээр жоохон ингээд өвдөөд нэг юм жоохон юу болчтой юм зовиортой байдаг. Надад бол тийм байдаг. Надад бол тийм байгаа. Тэгээд би ингээд өөртөө амар тусламар байна. Өнөөдөр надад юу амар хэцүү байваа гэвэл би ингээд өөрийгөө нөгөө юм сайн нэг маань ирэхгүй жирэмсэн болсон байх вэ гэж амар айлаа. Нэгт тэгж айлаа. Хоёрт би ингээд өөрийгөө одоо асуудлаа болгоно ингээд би давж чаднаа гэдэг ч юм уу. Сэтгэлзэн ингээ байдал маань дээрдэж байгаа гэж бодож байгаа ч гэсэн энэ нь ингээ миний одоо би энд нөлөөлөх хэмжээний тэгээ бас нойроо ингээ авч чадахгүй удаа явах нь ингээ миний амарын том гүнэг байгааг ойлгосон болохоор надад амар энэ зүйлийнхаа учрыг би хэрхэн олох вэ гэдэг дээр нүүр тулах хэрэгтэй л болж байна. Одоо өөнд ингээд чадхаар аль таваад байна, нүүр тулаад байна, өөртөөгөө гэж бодовч одоо бүрэн бас шийдэж ингээд гарт бас олж чадахгүй байгаагаа ойлголоо. Тэгээд ойрхондоо би ер нь бол нэг одоо ерөнхийн нэг сэтгэл зүйчтэй уулзаад үзье гэж хүсэж байна, ер нь бодож байна. Тэгээд энэ одоо тийм амар муу зүйл биш гэж бодож шүү дээ. Өөрт нэг юм жоохон болохгүй байгаа зүйл маань удаан хугацаанд мэдрэгдээд явахаар би нэг ингээ ганцаар хандл хийж чадна гэж бодсон чинь би үүндээ чадахгүй байгаад байна л та. Надад өдөр тутмын ингийн хийж чаддаг байсан зүйлүүдээ хийх ч амар хүн санагдаж байгаа хгүй юу. Тэр нь юу вэ гэхээр маяг тавгаа авгаа, гэрээ цэвэрлэх. Яг одоо нэг юм жоохон өсмөсөл واخгүй одоо явахгүй байгаалахаас биш одоо яг тийм ариун цэвэр тал малдаал өөрөө ингээ болгоод явж байгаа болохоос биш ерөнхийн нэг юм гэр мэрээ ингээ анхаарах тий өөрийнхөө хайрладаг зүйлүүдэд анхаарах тийм энержи ингээд эрч хүч ингээ надаас юу нь бол амар гарахаа болчихсон би ингээ амар юм хаосраад л байгаа юм шиг өөртөө санагдчихээн тэр нь одоо надад гой биш байна. Тэгэхгүй юмнаа би ерөнхийдөө л юм жоохон яг үгээр хэлж чадж байгаа илэрхийлэл маань хоосон ингээд юм ядарсан би ингээд туйлдж байгаа мэдрэмжтэй байна. Хоёроо хаалцах гэсэн. Өвөнд өнөөдөр мэтлэрээ л гоё юм ярих бодож байна. Тэрийг ярина. Яг одоо өвөн тэрийг ярих амар сэтэлтэй өвчтөр шүнээс хойш байсан боловч өнөөдөр ингээд нэг өнгөрчихөж байгаа болохоор төрүүлээд өнөөдрөө ярьцглаа. За тэгээд дүүрээ цэвэрлж дуусчаад найлынхаа энэ сууж байгаа ингээд ярил юм гоё юм байна те. Гэс нүрээ цэвэрлжээд тэгээд би сайхан бие засчихаар тэгээд гоё эндээ сууж аваад өөрчлөлөд ярих гэж бодлоо. Түр бай. За энэ хөө бичлэг маань болохоор ууг нь би ёо энэ аяар игүй юм. Би өнөөдөр нөгөө утсандаа юу асаахгүй юу? Утсандаа наалгууллаа, кейсээ солилоо. Тэгээд одоо нэг октод нэг энэ амирын модон даа юм л та. За жоохон тийм зам хөдөлсөн юм аа. Ингээд нөгөө үүрээ тэгээд уцаа шууд унжуулан явчихдаг нэг тийм юм авсан юм аа. Энэ маань нөгөө нэг дасааг байгаа болохоор амар эвгүй л юм байна. Гэхдээ надад энэ өнгө нь хамгийн таалагдсаахгүй юу? Ийм нэг оранж өнгө нь. Яг би зүүж байгаа нэг зураг мөрөг яагаад хаваалцах үе хаа. Та ямар ч би тэнд амьдаа сууж ярих гэдэг байхгүй юу?
Уг нь ч гоё кейстэй болсон шүү. Амар гоё яана. Hello. За би яг ингэсэн бохгүй юу? Өчигдөр арай нүрээ цэвэрлжээд эргээд эндээ суугаад юм ярих гэж юм бичлээ. Тэгээд өргөжлүүлж яг 1 хоногийн дараа өргөжлүүлж хийхээ боллоо. За чаар би суухтай жоохон бэлдээ тий. Одоо сүүл хизээ бичлэг хийсэн гэхээр 2 сарын 13-нд бичлэг хийсэн шүү дээ. Валентины өмнөх өдөр ягаа нөгөө агагийн даалуу тоглоогүй юу? Тэгээд хоноогүй юу? Тэгэл маргаашнаас нь хойш бичлэг хийгээгүй те. За Валентины өдрөөс эхлээ ярьцгаая. За жоохон юм ярьж ингээд сэтгэлээ гоё буцаад нэг юм жоохон цоглог болоод тий. Нүрээ цэвэрлэн ч гоё юмнаа. Арьс марьс маань харин хайцангуй явж бас гайгүй шүү. Баярлаа. Юм гараад бас ингээд яагаад гэвэл амар хэцүү шүү дээ. Царайгаа хараад жоохон гүнхтэй болчих шүү дээ. За 13-ны бичлэгэн дээр дурдчихсан жилийн Валентины өдрөөр би тоглолт үзсэн байгаа. Амьд хөгжмийн хамтлагийн тоглолт. Нэг үгээр хэлэх юм бол хүмүүс ингэж ярьдаг лөө. Би яг нэг юм үйлдэл хийдэг юм аа гэхдээ маш гайхалтай байлаа. Би шинээр 3 хамтлаг сонсон. Гэхдээ харьцангуй гайгүй. Ер нь бол тийм амар хүндүүдийнхээ хажууд хөнгө хамтлаг гэж ойлгосон. Starro, Blindfold, тэгээд Sir Hot Today. Би сүүлийн хамтлагийн нэрийг буруу хэлж магадгүй. Хүү 3 хамтлагийн дуунуудыг сонссон. Starro хамтлаг бол надаа Even Tide-чиг санагдсан. Тэгээд Even Tide хамтлагт бол би амар хайртай штэ. Ер нь өнгөс vibe-ын жоохон ойролцоо зөөлөн санагдсан. Тиймээс би нөгөө нэг энэ 3 хамтлагийн дуунуудыг ерөөсөө сонсохгүй байж байгаад очсон болохоор анхны удаа сонсоод ер нь сонсоор юм бэлээ. Тэгээд хамгийн ингээд таалагдсан зүйл нь ороод шууд ингээд тайзан амар юм гоё урт тайзтай. Тэгээд өнгө мөнгөн амар гоё орчинтайсан. Тэгээд нөгөө нэг яг ингээд гоё амьд хөгжмийн хамтлаг сонсдог хүмүүс ингээд бас жоохон ингээд офис мостэй ажилладаг хүмүүстэй харьцуулахад айгу гоё хувцалдаг шүү дээ. Нэг юм гоё өөртөө стилтэй өөрийнхөө үеийн тэг өөрөөсөө дээшээ доошоо ингээ бүх хүмүүс амар тийм гоё стилтэй ингээд хөгжмийг амар гоё юм жин зүрхнээсээ сонсож тэрэнд ингээ орж мэдэрч тэр зүйлийг ингээд юм хайрладаг мэдрэмжийг аюух авсан тийм гоё орой байлаа. Тэгээ би шинээрээ гоё олон хүмүүстэй танилцсан. Тэгээд тэр өдөр миний авсан мэдрэмж гайхалтай. Наа тэгээд тоглолтод хамт явъя гэж үргэлжлэн маш их баярлаа. Ямар гоёсан. Миний сэтгэл нэг юм жоохон тэр өдөр л амар гоё дулаахан өнгөрсөн гэх юм уу. Одоо нэг юм ойрд мэдрээгүй гоё юм баяр хөөр баясал гэдэг зүйлийг мэдэрсэн. Тэгээд хөгжим дуу хөгжим гэдэг үг бол маш гайхалтай харилмаар зүйл мөн билээ. Тэгээд гоё дуу сонсон тоглолтын ясан те гоё шинээр хүмүүстэй танилцсан. Хасаа өдөр юу болсон бэ гэхээр хасаанд чинь ялаа штэ. Өглөө дүүгийнхаа сургууль дээр очиж нэг өдөрлөгт оролцсон. Тэр бас надад айгу таалагдсан. Ер нь сургуулиуд хийдгэл байх. Одоо манай төчин дуундангийн мама байхгүй юу? Одоо ингээд одоо улирал болгоно л дүн гарч байгаа. Тэнгүүд нийт 16 хичээл үзэж байгаа шүү байсан. 15 ч юм уу. Тэдгээр 15 хичээл одоо юм жоохон дундаж үнэлгээ авсан, доош үнэлгээ авсан. Ерөнхийн нөгөө бүх хичээлийн багш нар нь ингээд одоо ангаараа хэдэн цагаар ондуулах боломжтой гэх. Тэнгүүд нөгөө нэг хүүхдийнхаа яг айл хичээл дээр жоохон таархан байгаа даа, алин дээр нэг гоё идэв зүтгэлтэй байгаа даа гэдэг тэр багш нартай ингээд тулж ярилцах тийм одоо асууж мэдэх тийм өдөрлөг болсон юм аа. Тэгээ бид өвийнхаа сургуулийн юм дээр очиход надад гоё одоо хүүхдийн энергээр цэнэглэгдсэн зүйл юу юм гэхээр одоо тэнд чинь ингээд 6 7 ангийнх нөгөө нэг аав ээжүүдийн өдөрлөгтөд зориулаад хөөрхөн үзүүлбэрийн төр үзүүлдэг штэ. Амар гоё одоо хүүхдийн энерги бол
бол хамгийн гоё гэгээ оршихуй гэж би боддог. Цаанасаа л юм гоё галтай цогтой юм хайрламар тий хайр дүрэн гоё гэгээлэг тэгэл бүжиглсэн 3 тийм үзүүлбэр үзсэн. Ер нь дандаа гоё Монгол бүжиг гэлээ 2-2-ороо бас бүжиглсэн. Тэгээд өөр бас нөгөө коридороор натлахж явахдаа төрөлх хурлын хичээл дээрээ зурсан хүүхдүүдийн гоё зургийг үзэж авсан. Би нүг галерей мэлрээ үзэх өөр амар дуртай болохоор ер нь ингээд юм бүтээлч байдалд би юм татагддаг юм шиг байнамаа. Хүн бол юм бүтээлч амт ингэж боддог шүү дээ. Тийм болохоор ингээд нөгөө өөрөөрөө бүтээсэн хийсэн зүйлтэй байгаа тэрийг ингээд ойлгож мэдэрч ингээд гоё дэмжихийг би амар хүсдэг байхгүй юу. Тийм болохоор жоохон мамануудын зурсан зураг амар хөөрхөн мангар гоё сан. Тэгээд яг дүүгийнхаа багш нартай уулзаад ангийнхаа багштай уулзч үзээд би ч ер нь жоохон халлаа. Нүг аав ээж маань л багшны сайн мэддэг. Яг нэг Facebook группт нь усталтгүй байгаа. Ямар шүү даалгавар өгч ямар шүү юм тендер болгож байгаа. Тийм хутлаас нь л мэдээлэлтэй байгаа болохоос биш өдөр тутамдаа нөгөө нэг амар багш нартай холбоотой байдаг. Тийм холбоотой би биш л дээ. За тэгээд өдөөс хоошоо гэртээ төвжирч сайхан ирээд хоол идчихэд хагас бүтэн сайн болохоор Донис дээр хэрвээ та мэдвэл хуучнаар кактус байсан. Одоо Донис гэ футболкэн дээр гоё нэг юм машинаар гэх юм уу би яг тэрнээс мэдгүй ингээд нэг гоё Монгол ах уу зургуудтай фотол хийдэг цамц хийдэг ер нь мэдэх баха. Донис дээр тэр газар одоо 4 газрын нийлсэн тийм гоё pop-up event болсон. Тэр нь болохоор 2 thrift shop гэж байлгаад байгаа юм те. Нэг нь болохоор соёл эрдэнэ vintage shop, нөгөөх нь spot VVT нэрийг мөрөөлж магадгүй. Нөгөөх нь unscared гэд мочруулах юм аа. Хийдэг одоо гоё бас өөрийнх нь фотолог цаансны бүтээлөө тэгээд AF magazine гээд нүдний шил зардаг. Миний мэдхийн энэ 4 газрын нийлсэн тийм гоё pop-up event Донис дээр болсон юм аа. Ер нь амар гоё би юмрхоо одоо тийм ивентэн дээр оролцохыг сонирхолтой байдیں۔ Тэгээд хасaan бас очиод нэг гоё цамцтай шилтэй болсон. Тэгээд явах юм намд нь бас гоё 2 матчалтай айстар усан. Хоёлаа гоёсан. Тэгээд би тийм гоё бас цэцэг бэлгэнд авсан. Маш гоё эмэгтэй хүн одоо би хизээч цэцэг авахаас залахгүй гэх юм уу. Гэтэ цэцэг амар цөөхөн авсан л та. Хасамт биш. Тавдах хасан бол одоо ойрд мэдрэгүүгээр юм гоё халуундуулаа мэдрэмж өгсөн ингээ олон сайхан хүмүүстэй танилцсан. Би тэнцэнээс яг юу мэдэрсэн бэ гэхээр одоо гоё хуваалцъя. Би нөгөө бичлэг хийгээг удчихсан болохоор тухайн үедээ иймэрхүү зүйлүүдээ би гоё санаж бичлэгнээрээ болгож ярина гэж бодож ирсэн. Тэр нь юу вэ гэхээр хүн болго амар ялгаатай, хүн болго амар өөр. Гэхдээ хүн болго юм хайрлагдмаар хайрлах зүйлтэй, хайрлах талтай гэх юм уу. Хүн болгоны сонирхол амар өөр те. Бас миний танилцсан хүмүүс миний одоо мэдээ амар бүтээлч хүмүүс шиг надад санагдсан. Би лав хараад ингээд хүн болгон өөр зүйлээс өөр утга учирыг мэдэрч ингээд тэрэндээ амар гоё аз жаргалтай байж болж байгаа. Гингүүд амар юм ялгаатай байдал гэдэг бол нийл одоо хүмүүр ингээд цор ганц гэдгийг л амар ойлголоо гэх юм уу. Тэр нь маш гоё санагцсан надад. Ямтад би ингээд айгуу гоё хүмүүстэй танилцсан. Гоё бүтээлч байдлыг нь хайрламаар ингээд одоо гоё дэмжмээр явуулж байгаа үйл ажиллагаа ажил нь өргөж гоё ингээд өөртөөх нь зарсан хүснээр гоё амжилттай байгаасай. Ингээ хэцүү үед байгаа ч гэсэн гоё тууштай өөрийнхөө зүйлийг хийгээ явж ийн гэдэг чинь амар гоё ахгүй юу тий. Тэгээ тийм зүйл чинь л гоё штэ. Хувийн юм аягээд өөрийнхөө гоё яваа чөлөөтэй
гоё аз жаргалтай байж илүү их чадах юм болов. Тиймэрхүү гоё зүйлүүдийг мэдэрсэн өдрүүд байлаа. Ер нь жоохон ингээд надад амар хэрэгтэй байсан зүйл мөн байлаа. Ингээд нэг би болохоор ингээд ер нь жоохон ингээд татгшоо болоод ингээд хайлуулах юмнаас зутах гал байгаад байгаа баггүй юу. Тэнгүүт ингээд заавал ингээд ангал руу унахаал байхгүй штэ. Гоё ингээд шинжүүл гоё сонирхоод өөрийгөө дайчлаад гэх юм уу. Одоо тэгээд нэг гоё очихыг сонгоод гэсэн болохоор гоё ивентэд оролцсон. Тэгээд би гоё шилтэй болсон. Шилээ зүүж харуулгаа. Яг нэг офис хувцас өмсөн чинь жоохон тохирохгүй байх шиг санагдлаа. Гэхдээ би бол асандаа баярлж байна. Гоё тохируулаад өмсөй бодож байна. Αυτό миний их өссөн зүйл нь хүн бол амар юм гоё хайрламар блээ. Гоё хүн бол ингээд суул амар үзэсгэлэндээ гэж би дахин нэг удаа мэдэрч ойлгож өөртөө гоё халамжлаа мэдрэмж авсандаа маш их баярлж байгаамаа. Тэгээд надтай хамт байсан хүмүүстээ баярлаа. Одоо миний хувьд айгүй тийм амаргүй цаг хугацаанд ингээд жоохон ч гэсэн өнгө нэмсэн юм шиг надад санагдаж байгаа болохоор чин сэтгэлээсээ маш их баярлалаа гэж хэлхийг хүсэж байна. Зарим хүмүүс маань миний бичлэг үзэхгүй ч гэлээ. Нэг талаараа би үзэж байгаа танд маш их баярлалаа. Тэгээд өөртөө бас хадгалж авахыг хүссэн юм аа. За би шилээ аваад ирээ. Ер нь зүгээр өөртөө ярьж үлдээ гэж бодож ингээ гоё зүйлийн маань илэрхийлж болгүй юм байлаа. Одоо 5 дахь сошиал бодлоо гэх юм уу. Ой. Шилээ аваад ирээ. За цүнхээ амглаа. За нэг гоё харцагтай болсон. За шилман бол юм баггүй юу? За яах вэ? Ер нь бол заяа. Энэ надад ингээм амар юм шинэ одоо стил байгаа баггүй юу? Гэхдээ би зүгээр л гоё юм чай хийж үзэх гэсэн баггүй юу? Энэ шилний хамгийн гоё ингээ хийцлэн амар гоё нэг юм загварын заяа. Буруу хараад байгаа юм шиг мөртлөө юм. Юугүй амар зөвүүн загвартай байхгүй юу? Яг одоо бол нэг амар инээдэл харагдчихээн тий. Зүгээрээ хөөрхөн байсан өдөр байгаа шүү. Авсан өдрөө гоё эсэ. Би яг хөө ингээд яг энэ шилэндээ зогсвол ажил дээр хувцас яриад чадахгүй байгаа шиг байна. Ажил маань л шууд юм офис вайбтай. Тэр өдөр чинь би амар юм чөлөөд байсан байхгүй юу? Амлын өдөр чинь тийм гэж хувцалдаг шүү дээ. Үүнийхээ би нэг их офис хувцалдаггүй л гэж боддгийн. Гэхдээ яг энэ шилэн дээр маань бол сүүлийн 2 өдрийн хувцал маань бол тийм ч зогсонгүй. Маргааш харин зөвхөө гэж бодож байна үүнийг. Би офис дээр нэг юм жоохон муурын шил зүүдэг болохоор гинтээ өөр шил яцгаар хүмүүс амар хараад байгаа юм шиг надраас санагдаад би тэгээ жоохон ичээд гадар мөдөр явж байгаа л нэг юм бодохгүй л дээ. Хүмүүс ч амар хараад байдаг байхгүй. За нэг юм шил авсан. Андуудаа нэг юм шил авлаа. Тэгээ Аф магазин амар гоё шүү. Ээжээгээр сонирхоод юм гоё зөвүүн шил зүг дуртай бол те. Гоё шин загварын ингээд тийм жоохон содон байж чаддаг юм шиг надад санагдсан. Өнгөрсөн жилээс ч байна уу ер нь зүгээр айгу удаан харж авсан. Тэгээ би шилтэй болсондоо айгу их баярлж байгаа. Баярлаа. Юм гоё шил гарсан доо. За яг гоё юмудаа ярихаа ингээ гоё сэтгэл гоё болчихсон тий. Тэгээд өөр бичлэн дээр яриа гэж бодож байсан юм юу лээ. Яг нэг сүүлийн ингээ 2-3 талааны би аягүй хориотод ажиллая гэж суусан шүү дээ. Яг ихэнх үед бол алчилаа. Би алсан юм аа. Ажлыг бол одоо би юу би алуудуулж байна. Боёо нөгөө нэг ингээд
амар олон өдөр орой болтол суугаар чинь жоохон нэмээд би ч нөгөө шүн нойр сайн авч чадахгүй байгаа шүү дээ. Тэнгүүд одоо ингэ жоохон сөрөг юмнууд яриа заяа. Сөргөн жаахтай жоохон өөрчлөлтүүд юу байна вэ гэхээр миний ингэ нүд амар чилж байна. Нүд амар үдэж байна. Одоо ингэ харуул хүүхд татсан байна. Тэгээд нэг содон шинж тэмдэг юу вэ гэхээр миний сарын тэмдэг анх удаа амар оройтж ирлээ. Анх удаа бол биш ээ. Амар олон жилийн өмнө бол оройтж ирж исэн. Гэтэ энэ удаа бол ингээ шалтгаан нь баг би нөгөө өчигдөр ингээд өчигдөр нэрээ юм маань арай жоох удаан ирэх байгаад байна уу гэж буцаахгүй юу хүүшээ гэл дөөн зэ модогдал юм чи юу эсэ бодох вэ хүнээрээ боддгол юм байна. Тэгээд би интернетээс уншсан юм одоо нөгөө нэг эмэгтэйчүүд маань би бол Flow гэдэг аппликейшн хөтэлдэг. Android дээр бол гоё премиум үйлчилгээнүүд нь бол үнэгүй байдаг. iOS дээр одоо зөвхөн free plan буюу ингийн нөгөө календар хөтлөлт интернет үнэгүй байдгийг. Ингээ календар харсан чинь миний биений бол 2 сарын 12-нд ирэхтэй байжээ. Өмнөх сарынхаа тэмдэглэлтээс ингээд ер нь бол Flow нэг зүрдэг байхгүй юу? Ер нь маш сайн хөтлөөд явбал бүх юм ингээд амар гоё үнэн таардаг санагддаг. Тэгсэн чинь өчигдөр чинь 17 байлаа. Тэгээ 5 өдөр болчихсон. Ёо тэгсэн чинь интернетээс уншсан чинь одоо нөгөө юм жоохон нойр муу байх ингээд сэтгэлзээ докторгүй байх гэд яг нөгөө надтай relate хийсэн хэсэг нь бол тэр байгаа байхгүй юу. Тэгээд юу ойлгосон бэ гэхээр яг уу нойрны асуудалд амар удаа явж байгаа болохоор энэ нь нэмээд нөгөө миний ингээд жонгой нөлөөж мэнгэлтэндээ нийлээд шинэ сайн нойр авч чадахгүй болохоор би ингээд нөгөө их хүчтэй байхгүй юм авч чадахгүй тэнгууд орой болох ингээд суугаад байгаа шүү дээ. Өөрийгөө ажиллаар дараад тэр нь ингээд зөв зүйл биш байгаа байхгүй юу. Би хийж чадахгүй бол биш ингээ гараас юм гараад л байгаа. Гэхдээ нөгөө цаагаараа ядраад ингээд гой чанартай нэр авч чадахгүй байхаар ингээ өглөө амар босгох хэцүү ингээ орой унтаж чадахгүй ингээд муухай зүйлээ ч юм яагаад ингээл шөнө амар сэрэл тэ өглөө ингээ хүчилж босмосоод ийм хэмнэлт нэлээ амар энэ нь жоохон хүндэрчлээ л дээ. Тэгээд гинт би бодлоо. Ингээ би энэ дээр маань хүртэл нөлөөлөх хэмжээ надад ийм хэцүү юм бахтаа ингээд тэрийг хүлээж авч өөртөө ойлгох амаргүй байла. Гэтэ ер нь бол ямар хөө шалтгаанаас болсныг бол би ойлгож байгаа юм. Ер нь илүү миний юутай л батай нойртой сэтгэл санаатай маань л батай байна. Бусад шалтгаанууд нь амар тэмдэглэдэг нь бол бага байсан. Яг би нэг оройдоо ингээл гэрээ хаалмал жоохон бага ингээ хаал идэх сонирхол мөн байхгүй ч гэлээ турж мурахгүй л байна. Гэхдээ л одоо юмд ингээ сонирхол маань байгаа. Болж юм тэгээд энэ маань л жоохон хэцүү байгаа юм. Тэгээ өнөөдөр бол бас ажиллаа бүр ингээ тийм юу болж шүү дээ. Гүлээлв шүү дээ өдөр. Юу дагалээ, юу хийх дагалээ гэж бодогдоод яг тэ би нэг жоохон ламс хийгээд сайн амраад ингээ гой чанартай нойр нэг хэд өдөр авчих юм бол амар гой сэрэгч гэлээ. Гэтэ яаж тийм кемдгүй байгаа даа. Тэр мал надад хэцүү байна. За өнөөдрийн бичлэгээрээ өчигдөр бичлэгээ нийлүүлээд ер нь хамт оруулъя. За гоё ингээл санта муутай зөндөл юм ярьлаа, хослуулаад. Энэ бол ингээл миний бүх хэл хэсэг шүү дээ. Ярихаар гоё сэтгэл онгодог шүү. Ер нь те ямар нэгэн байдлаар гоё гадагшлал сурхал хэрэгтэй юм болов ингээ бодож байна. Бичиж болно те гоё миний хувьд бол ярьдаг хаяа ярьдаг хаяа гадуур алхахдаг, дуу сонсдог, бүжгэлдэг амар олон төрлийн зүйл байна. Гоё өөрийн гэсэн одоо тийм зүйлээ олох хэрэгтэй юм бол та. Тэгээд энэ лоноос ажил их байна. Гэтэ би нэг юм жоох ингээд ядрангуй байгаа бол мэднэ. Энэ нь яг тэ би давж чадахыг хүсэж байна. Яг тахгүй юм гэж байх тэ давж чадах болохоор л тулгарч байгаа гоё дахиад нэг чадах зүйлтэй боллоо гэж бодъё.
Өнөөдрийн бичлэг бол ингээд дуусах чи яг би нэг аягүй олон өдөр бичлэг хийгээгүй гоё яриа да гэж нь бодоод яваад байдаг байхгүй юу. Тэгээд ашгүй буулгачлаа. Гоё өөрөөсөө гаргачихлаа. Өтөр яг ингээд өргөжлүүлээ яриа гэсэн чинь бас ингээд яг өөрөөс юм дотроос юм гардаггүй өдөр гэж байдаг нь штэ нэг юм. Тэгээд нэг өдөр азан жагаад өнөөдөр ярих нь аягүй зүг боллоо. Энэ үеийн бичлэг юм маань үзсэнд маш их баярлалаа. Миний бичлэгийг үнэхээр ингээд цагаа гарan үздэг бүх хүн ингээд чинслээсээ баярлаа. Болдог бол би ингээд тэврээ. Би ингээд хүмүүс тэрч мөрг амар дуртай байхгүй юу? Ер нь ингээд гоё тэврэх чинь хүмүүсээс гоё. Хэлээ. Найз мацаа гоё тэвэрж байгаарэ тий. Ажлын хамтрагчийг гоё ерөн тойронд байгаа хүмүүсээ тэврэхэд хүнд тэврүүлэхэд амар гоё штэ. Гэл тэвэр дүүрэн. Тэр чинь ингээ нөгөө юм чинь гоё дайрдаг дотны бүхэндээ өгдөг байгаарэ. Чухад юм штэ. Энэ амар хэцүү зүйл биш их хүн болгонд мэдэн штэ тий. Гоё хүнийг бүх чадах зүйлээ өгөөд гоё юм битгий сэтгэлийн зүйлд харан байгаарэ. Амар лаг гэлцэн үү. За тэгээд гоё бичлэгийн маань үзэн дахиад баярлалаа. Bye vlog.